За л угаас энэ дэгэмшлэр хэдлээ Standoff дээр нэг үхэл тэнцүү нэг case гэдэг бичлэг хийж байна. За тэгээ шууд бичлэг рүү оръё. За тэгээд энэ CKYT тэгээд ID маань нэг шүү. Тэгээд зүг найзуулах хүсвэл тэгээд юу явуулчаарай. Тэгээд би сая хэн gold орсон. Тэгээд нэг юм анхаарал жишээ би өөр амар суух шүү сууг. Битгий тэг comment дээр суух гэж заа. Би угаасаа өөрийнхөө суугийг мэднэ, би бодож чаддгүй, яаж чадахгүй, зүгээр л тоглолдог. За тэгээд шууд бичлэг рүү орцгоё. За тоглолтод ороод ирсэн. Тэгээд юу аах вэ мэдэхгүй. Би тэгээ дандаа террорист болж байгаа юм шиг санаа. Зүгээр ингээл компьютер хаар дандаа террорист, дандаа террорист болж байгаа юм санаа. Ихтэй нэг control эхэлж удаар байна уу? Дандаа террорист. Oh no. Тэгээ би ер нь бол тэгээ цаашаа юу хийх юм мэддэггүй. Тэгж тоглодог. Тий. Зүгээр л тоглолцдог. Юу вэ? Юу вэ? Бичлэг хийгээл тоглосон юм болоод байгаа. Оо, nice, нэг kill хийсэн. Акума гэнэ. Энэ YouTuber биш үстэй тий. Аа, чи Акуна гэж. Акуна ап тий. Акуна ап заа. Акума л. Замд камтг. Тэгээд би ер нь бол юу ч мэддэг. Зүгээр л нэг анхлан суралцагч л тоглолдог тий. Тий. Тэгээ манай сая бомбтой. Oh my god, би намайг ганцаар нэг. Тэг ингээл ихээр л хожигддог хөөх. Юу ч тоглож чадахгүй, нэг нэгээ зур ганцаараа үлдээгээл, ганцаар ингэ үлдээгээл өөртөө хүчих. Одоо жод 2 9 1 би ганцаараа барахгүй шүү дээ. Тэгээ одоо бомб авах гэж угаасаа явна угаас. Наад чи одоо бомб дээр отчих шүү дээ. Би мэдэн шүү дээ. Тэгээ энэ дайг бол байгаад. Оогүй. Угаасаа би жоо гарч ирсэн. Oh my. За за, яах вэ? За, эхний case. Ямар сэн юм бэ? Оо, эхний case амар янзтай байлаа. За яхаа, дараагаас case нэхгүй баха. За, бичлэг рүүгээ. Бичлэг рүүгээ за. Я би бүр ингээд ярих хэрхэл амаад ээдээд бүр баах юм бүү юм болж байна бүр, ёо, бүр ганц бичлэг хийж ихээр ус гойж ядах юм, хоолоо сөгөөдөх юм. Ёо. За. За. Тийм хэв дээр хүмүүс байхгүй гэсэн чинь энэ зүгээр дотор сайхан сууж идэг үстэй. За, хоёр дахь case. Хоёр дахь case. Тэгээд нэг юм хэлэхэд ер нь бол Case Simulator гэдэг нэг тоглоомоор явж байгаа. Та бүхэн баг бүгдээр мэдэх хөө энэ Case Simulator гэдэг тоглоомыг. Бас нэг тусдаа нэг өөр тоглоом байдаг. Энэ дээр л case нэгээд байгаа шүү дээ. Яа, хотго өнгөрлөө. Аа, сая л хотгоо сойрхон байлаа шүү. За, одоо угаасаа би нэг жижиг буу аваад гардаг дөө тэгээд. Тэгээ шууд том буу авахаар аягүй л үхэн гээд угаасаа л үхдэг л дээ. Тэр нь л нэг том буу авч чаддаг юм тэгээд. Тэгээ дандаа л ийшээ flash шиддэг. Flash шидэн ч угаасаа. Би угаасаа өөр шидэх газар мэддэг үү? Ийшээ шиддэг. Ингээд шидэх газраач мэдэхгүй. Яаж шидвэл ямар байдгийг ч мэдэхгүй шүү дээ би нь бол. За тэгээд бити тэгээ шүмжижээрэй гэж хүсэж байна. Бараг full comp match, оо за ялц. Full comp map юу матч орлох ихээр арай удах гээд байгаа юм санагдаад тэгээ нэг зэрэг хэсэг нь хассан шүү. За, одоо идэл юу авах вэ? За, одоо нэг дахиад жижиг ботго яач яа. Би ингээд тоглоом дээр хар нэг мөнгөндөө гороо очих шиг юм байна гэдэг. Мөнгө хадгалах хэрэгтэй юм шиг. За, тэгээ ингээд амар гацж байгааг харж байгаа. Миний FPS унж гин. Датач муудаж гин. Тийм тоглол байдаг да. Юу вэ? Йоо, зөрөөдөд сараа зогссон байдаг шүү юу вэ? Зүгээр цаг өөдөдөөс хараад хинж бодохгүй зогсоож идэг гинэ. Гоё л доо, гоё гоё. Доор хөнгүүгээд тах шиг. Ой. Оо, андгүй. No no no, бэж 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 анхан. Оо, юу вэ өдрөө чи? Oh my god. Манай хац бомба тавьсан. Оо, nice. Манай хүн өөрөө алчлаа. Йоо, амар. Хутгаараа ингээд амар ингээд дэлцгоны ихээр ингээд нэг зөв ингээд хутганы skin болохоор ямар ч урамгүй байдаг шин төлөө бүр. Зарим хүмүүс амар butterfly karambit дээр тэгж яа хутгаа гаргалтай амар алдаг. Хутгалж мутгалаа. Хүнд шууд нэг kill милийг ялсныгаа дараа хутга мутгаар амар ээ. Тэгдэг гэсэн чинь надад л тэгээд хутганы skin байдаг болохоор нэг урамгүй байд юм уу. Бол хутга тэмээр байдаг л гэхдээ тэгэл хутганы skin болохоор тэгээд чадахгүй. Үгүй, манай хүн, манай хажууд нэсэн биш наа. Айл бүр гараа яваад байна. Йоо. За яаж гацж байгааг харж байгаа бах. Тэ. Ийм гацалтанд тэгээд тоглоход амар хэцүү байдаг тий. Нэг гацалтаас болоод ч юм уу бас тэгээд нэг жоохон суугадаг тий. Тий, тий. Бомба тавьсан. Бомба. Бомба бомба. Бомба бомба. Бомба тавьсан. Одоо нэг хүн одоо хаана вэ? Йоо, ой, kill is nice. Наач 910 тийм ээ, Монголд 910 бай. Йоо. Одоо мөнгөтэй болсон чи яалаа шүү дээ бүрээ. Мөнгөтэй болсон. Одоо би шууд 911 болоо зээгэр. Тэгвэл шууд 911. AWP биш, AW AWM-эр боддог 911. 911. Одоо техно 4 оо биш, 4 биш. Техно 2К болох уу? Стак авлаа. Би сэнзүү болох. Сэнзүү биш. Би сэнзаа болох уу? Сэнзаа. Нэрээс хэлсэн сэнзаа гэд яаж ичих тий. Би 911 л дээ. Юу вэ? Мэ 911-ийг мэдхүү. 910 биш ч гэсэн 911. За тэгээ энэ дээр амар ингээд хүмүүний хаана угтаад байгаа юм гэдэггүй алдахгүй удаадсан болохоор тэг ингээд хурдлуулсан шүү. Тэг ингээд хүмүүн олдохгүй тэгэл ингээд хайгаал яваадсан яваалсан, тэгэл амар гацаалсан ялав. Яг бол нэг нэг юм яхаар амар гацаалсан. Тэгээ тэрний ард нугж байгаа гэж бодвол тэр бомб руу очихгүй л гацсан. Тэгэл манайх хоёлаа битээ бомб руу очих уу яах вэ гэж бомбо гал үзэл үзэл тэгэл ардаас бодвол өгсөн. За тий, шууд case нээ. За болов. Хари. За сая л юу шиг харж байгаа бүр гутуу шиг. Одоо л би жиг сэнзөө бишээ, сэнза. Сэнза болцоо. Би нэг галчуу техно. Техно нэг галчуу би. Спэл зөв би сүлээ сэнза боллоо. Сэнза. Акава зөв шүү сэнза. Оо чаавса. Тэбэн очоо хэлбэр copyright. Зүгээр шууд нэр өөрчлөн сэнза болоо. Амар гацаад байх юм аа. Үе тэнд бүр манай баг хуалч алуулчихсан шүү дээ. Тэг ингээ хаанаас гарч ирэх юм мэдэхгүй, яг яхаа мэдэхгүй ингээл зүгээр л тоглодог хөвчөө би. Тэг. Оо nice. Багаагнараа л чирүүлж ин дөө зүгээр. Сайх. За тэгээд нэг хэдэн матч хассан. Амар удаан болох гэсэн болохоор тэг нэг 2 3 2 2 үлээ 3 матч явсан. Тэг шууд тэн дээр хоёулын дээр нь ялсан. 2 үлээ 3 дээр нь ялсан. Тэг одоо зөв шууд counter дээр орсныг харуулж байна. Арай уцах гэсэн юм аа. За энэ бол одоо миний буулдаа бас миний буудаа. Хоёртой бууч. Би нэг буудаа гэж урхан гараад ирсэн. Гацсан ч гэсэн алсан. Манай 910 хүчлээ сая. За одоо айгуул нэг ганц хүн олдохгүй л явуулна. Бомба тавьчлаа, тэр хаана тавьчих заяа? А дээр үү, Б дээр үү? Тэгээ бомб руу очих гэж А юу, Б юу гэж бодож байгаа юм шууд Аа ингээд за руу очсон. Тэгээ манайх нэг хүн алаад тэгээ манайх бомба салгаад тэгээд дууссан байт юм. Энэ дээрс ялсан. Тэр case нэг гэсэн үг. Тэгээ дээд мэд дээр болсон. Дээд мэд дээрээс бол баахан case нээж байгаа дөө. Энийг ингээд энэ дээрээс гар бут тавьж юм гэсэн шууд хөөрөөд бүр ялсан гээд бүр 7 3 байна шууд хөөрсөнд бол сэтгэл хөдлөлөөр болоо шууд юугаар ивцэн гар бут тавьчихсан бүр дэлж байгаа надад байхгүй. Угаасаа нэг далдах зам байд шүү дээ. Далдах замаар санагдаад. Тэгэл хүмүүс ингээ бомбо яатсан, тэгээд бомбо дээр ирэхгүй болохоор тэгээд тэгэл өмнөх матч дээр ялсан. Бас энэ матч дээр ялсан. Тэг ингээд 9-3 болсон. Тэг сүүлийн раунд гээд сүүлийн раунд дээр яс тэгээд сүүлийн раунд хэмчин тэгээд шууд AW метр аваад тэгээд шууд эргүүлээ явцсан. Эргүүтээд бүр. За тэгээд ингээд иймэрхүү л болсон. Тэгээд ер нь бол ихтэй ялсан багийнхны ачаар. Тэгэл юм хийж чадаагүй. Хүсрээ нэг дөрөв гэлээсэн яасан. Тэгээд манайх ингээ халаад тэгэл манайх ингээ ялцсан. Ингээл манайх ялсан. За тэгээд энэ даймшиг нэр дууслаа. Тэгээд бүгдэнд нь бичлэг таалагдсан байх гэж найдсан, найдаж байна. За тэгээд Ийм нэг матч, ийм нэг бичлэг байлаа. Тэгээд үзсэн хүмүүстээ баярлалаа. Гарахтаа like болон subscribe дараад гараарай. Тэгээ subscribe. Тэгээ цонхоо асааж амар хэрэгтэй шүү. Цонхоо асаагаарай. Тэгээд нэг дараагийн бичлэгээр уулзлаа. Bye.